N Stars. За, дараагийн давалтыг бас л тараа хүлээж авлаа шүү. Бөмбөг сул орсон, хагасын довтолгоо Энхэлсэнгийн довтолгоо орлоо. Кастильогийн давалт. Өндөр мөг орчлоо. Ороод ирсэн бөмбөгөн дээр Энхэлсэн довтолгоо гүйцэтгсэн өндөр холбогчийн хаалтны гар ширгүүлсэндээ Энхэлсэн. Амарсалангийн давалт. Өндөр мөг дутуу нэлээд дугуур дэмжилт холбогч нар очиж байна. Амарсалангийн хамгаалалт оромжтой болсон. Хамгаалтаас ороод ирсэн бөмбөгөн дээр хөрөлчөл Энхэлсэн довтолгоо явлаа. Энхэлсэн довтолгоонд явлаа. 21-ээр болгож ойртуулаа. Пүрэвсүрэнгийн Энхэлсэн. Хамзагийн бөмбөгөн дээр Ислан Кастильо хаалтыг оновчтой. Ануу дэрийн давлалт. За, нэлээд урд үргэлж авчлаа. Довтолгоогүй болсон Ундралаар урд хурал орж ирсэн Белисарио Ундралын хамгаалалт оновчтой Нандирдын таталт аваад ирлээ. Исэн Кастильогийн талхаа явсан. За, хаалтууд байхгүй байна. Ануу дэрийн хаалт очиж байсан. Урс 25 23 эхний үеэр хашихын үр 20 дахь хэлцээний тоглолтод 25 13 харьцаатайгаар Хөвсгөл Сен Старс ээлжээр цаг тэнцвүүлсэн. Хамзагийн довтолгоо. За, хоёрын довтолгоо Бин Хамза. Энхэлсэнгийн довтолгоонд бол өндөр өвтэй. Бусад багаас одоо ялгарх онцлог бол нурууны өндөр байна. Хаалтан дээр л тоглох ёстой. Өндрөөс эрсдэл довтолсон Нанди Эрдэнэ хамгаалалт оновчтой. Хамгаалсан. Хамзагийн хаалт. Ислэн за дараагийн довтолгоо. Йохан Лис Белисарио хоёр дээрээс баригддаггүй. Орлоо. Хаалтаа өндөрлөж байна. Номигийн довтолгоо Личисиа Линиарис. Энхэлсэн 24 дээр хурал явсан Майланы борд тор үрцэн юм байна. Майланы борд. Тор нүцэн алгар мөгөр алгасан. 25 16-гаар Хөвсгөл Старс 3 дахь хэлцээний тоглолтод хожлоо явлаа. Өмнөх улирлууд дээр Хөвсгөл Эрчим, Хөвсгөл Аршаант 7 од гэж тоглож лигийн хошин аварга, үндсэн лигийн аварга шал оруулах тэмцээний хүрэл медалийг хүртсэн. Белисарио давалтаар төслийн хийсэн Белисарио. Йохан Лис Белисарио өнөөдрийн тоглолтод 26 он авсан зай 27 оноогоор төгсөлт хийж байгаа юм байна.